Тэгэхгүй. За, та нар 100 хаагуур аялсан бай? Бид нар ээж модны хажуухан байна. Тэгэхээр хичээл ороход хэдэн хоног? Энэтэй чи хэдэн сар хэрэн мөлий? 8 сарын 20. Бид хэзээ ирсэн бэ гэхээр штэ. Өчигдрийн шөнө. Та нарын бодлыг үнсээд ах. Яг өчигдрийн шөнө ахгүй юу? За, бичлэгээ дуустал нь үзээрэй. Аав ээж дүү маань манайхан тонсон би тэр машин тонсон амар гоё. Бид хоёр хотоос гарч ядарсан. Тэгээд замаараа дархан орж зах орсон, хүнсээ цуглуулсан, будаа эдэр ац эдэр авсан. Будаа эдэр. Тэгээд ээж мод руу хажуухан байгаа болохоор ээж мод руу очоод тэгээд сүү эдрээ өргөн, нарц эдрээ өргөнө тэ. Тэгээд жилдээ нэг очсон заяа. Одоо нэг явж байна. Тэгээд жилдээ нэг явна дахиад. Тэгээд ац уулаад. Жилдээ нэг явдаг. Би тэр одоо 9 настай гэхээр чинь 8 8 настай хаж явах явсан. Яваагүй. Та нар ямартай 7 настай хад очсон. Тэгээд тэр бурхан дээр нэг юу илүү нэг зэнкэр гадаа гоё байна. Гэтэ жохоо та нар нэг мандаж гинөө би тэр шүс. Өглөө уулзаж байгаа. Баяртай. Нөө өдөр өдөр уулзъя. Тэгээд шөнө ирээд майхнаа барьсан. Барьсан. Тэгээ буудлага газартаа буудалсан. Тэгээд хоол идээд оройн хоол хааны мах шарж идсэн. Тэгээд талган дээр хиам тавьж идсэн. Арцыг автай штэ би нэр надад заяа. Одоо манайхаа ингэ тогшид үзсэн. Тэгэхээр нэг энэ бахан за энэ бахан ингээд тогшид үзсэн. Жоохон гоё штэ. Цад манай дүүгээ татаад байх юм. Тоглосон ч тоглосон л доо ха. Тэгээд унтаад тэгээд өглөө босоод шүд амаа угаагаад өглөө нь тарвас идээд нэг нэрстэй талх идээд тэгээд гахайн мах шараад тэгээд дахины мах шүү дээ. Аа, дахины мах. Дахин бас гахайн мах. Ха. Тэгээд тэгсэн тэгээд бас шүл хаана будалсан бэ гэхээр ээж модын хаяанд будалсан, ээж мод руу орсон. Амар ойрхон юм биш шүү. Ха, бараг 10 км 10 10 м ха 100 м. Тэгээд ээж үгүй ээж мод руу ороод тэгээд цаашаа нь сайхны хөдөл рүү орсон сэлэнгээ ээж мод дээр залбираад. Гоё юм бодоорой за. Гал ласаа. Тана. Жинхэнэ хүн биш. Жинхэнэ хүн байв. Ирсэн байна. Энд яагаад алим мэдээ тавьд юм бол? Тэгээд явж ин да. Энэ ганцаараа явж. Тэр холбооч нөхөр. Энд байж тээ хүү. Манайха тэнд байна. Манайха тэнд байна. Тэр аа наач наач. Аа за наач наач наач. Харин. Цацараа минь. Ээ хөөрхөн. Тэгээд сайхан хөдлөө орж ээж маань дүүжингүүдээ явсан байгаа. Ха. Тэгээ бид хоёр явъя гэж бодож исэн чинь. 30 кг-аас дээш. За, сайхнай хөтөл дээр хэлэлцсэн байна. Хөтөл дээр ирсэн байна. Сүлэнг аймаг. Сүлэнг аймгийн Сайхнай хөтөлбөр. Хөтөл. Тэгээ бид хоёр сая нөгөө нэг VR дээр тоглох гоё галзуу дээр суусан. За. Яг хөтөд юм шиг. Нэг мангас татаж авах гал. Тэг Бинкс. Тэ дээж энийгээд. My mom. My mother. Тэгээд мэдээлэл хийзээ юм манайхаа. Маш дагаа тэр. За, энэ Чингис хаан байна. Чингис хаан халаа хоёр. Лат хоёр. Аа, Чингис хаан дөрвөн эхнэртэй. Эхнэр нь нуурлахгүй байна. Харин мэдэхгүй. Аа, ингэж сонссон байна ээжээс. Бүр дээр үүшт Чингис хаан аймар их олон эхнэр авдаг байсан. Тэгээд тэгсэн нуурлахгүй. Хамгийн хайртай энэ хулан хацан байгаа юм шиг байлээ. Та нар суралцаж аваарай. Бас Чингис хаан хулан хатантай бас дайнд явж ирсэн. Аймар зоригтой хатан байгаа. Аймар зоригтой. Сая тэгээ бид хоёр сая VR дээр тоглоод галзуу болгон. Тэгээд яаж яхад хажуу талаас мангас татаж аваад гэд. Тэгээ би ингээд. Тэгээд дараахан тийш Тэгтээ биш дээ. Subscribe дараарай мартавзай. Гэтэ AR дээр тоглосон чинь нүүн нэг эгч нар subscribe дарсан тэр эгч нартай баярлаа. За, ариухан тийш уулзцгаая. Пока..